Зөвлөгөөнд арчсан намын дараа инх болд ерөнхий сайд сайхан бэлэг улсын хурлын гишүүд болон аймаг нийслэл дүүргийн иргэдийн хурлын дарга нар болон аймгийн дарга нар оролцсон. Арчсан нам 2012-2016 онд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийн хэрэгжлийн талаар хэлэлцлээ. Арчсан намын дэвшүүлсэн Монгол хүн 2020 хөтөлбөрийн биелэлт хийж бүтээсэн ажлын бүтээмжийн байдал 85% байгааг хэлсэн юм а. Хугацаанд бол бид ипотекийн зээлээр 75,000 өрхийг орон суулсан оруулсан байна 8%. А 3 4 дугаар цахилгаан станц төрөлтөл хийсэн, амгалангийн дулааны цахилгаан станцыг барьсан, 7 аймгийг автомар холбосон, 1084 үйлдвэрт төслийн зээл олгож эдийн засгаа дэмжсэн. Өнгөрсөн хугацаанд уулуурхаа төөхийн эдийн үнэ нилээд унсан, эдийн засгийн хувьд амаргүй он жилүүд байсан хэдий ч арчилсан намын Монгол хүн 2020 мөрийн хөтөлбөрийнхөө дагуу 2016 он хүртэлх ажлыг амжилттай хэрэгжүүлснээ хэллээ. Сонгуулийн жил ойрцоонтой холбоотойгоор зөвлөгөөнөөр сонгуулийн хар хайрцагны талаар мөн ярилцлаа. Арчилсан намын хувьд хар хайрцагийг бойлуулах нь байж болохгүй асуудал гэдгийг ч хэлсэн. Хар машинаар тоолох энэ байр сууринаасаа бол ухрахгүй. Энэ хар машинаар тоолохыг болино гэдэг бол гар утас хэрэглэхээ болио, интернет хэрэглэхээ болио гэсэнтэй утга нэг юм байгаа шүү дээ. Авьяаслаг монголчууд эдгээр бол монголчууд бас энэ дэвшилт технологиг хэрэглэх шаардлагатай гэдгийг сая харуулчлаа. Үнэхээр энэ дээр авьяаслаг монголчуудыг гараар тоолоод 7 онсон бол бас л нэг янз бүрийн ихтгэл өнөмшилгүй юмуд гарах байсан байл үү те. Зөвлөгөөнөөр цаашид хийх ажлынхаа талаар намын гишүүд санал бодлоо солилцсон, сонгуулийн өмнө намын хурлыг хуралдуулах тав зэргийг ярилцсан гаргасан байна. Арчсан намын дарга энх олддын тушаалаар бодлогын зөвлөлөө байгуулсан тухайга мэдэгдлээ. Арчсан намын дүүрэн бодлогын зөвлөлтөө байна гэж заасан байдаг. Үүний дагуу энэхүү бодлогын зөвлөлийг байгуулж, даргаар нь улсын хурлын даргын зөвлөх ламбаг томилсон байна.